1944 онд Говьалтай аймгийн Цэл суманд Аав далай, Ээж хоохоо нарын уугун охин болон мэндэлж, эцэг эхийн гар дээр өсөн байжж, бага насандаа мал маллаж байгаад сумын баг сургуульд орж 4-р анги, аймгийн 10 жилийн сургуулийн 7-р анги, Улаанбаатар хотын анагаах ухааны техникумыг эмчилгээ их барих эмэгтэйчүүдийн эмчийн мэргэжлэр 1966 онд төгссөн. Говьалтай аймгийн Дэлгэр сумын эмчээр 4 жил ажиллаад 1970 онд Ардын армийн 107-р ангид аптекийн эхлэгч баг эмчээр 1977 оны 3-р сараас 150-р ангид баг эмчээр баг дэслэгч цолтой томилогдсон ажиллаад 1984 оноос Хорооны Нууц ангийн даргаар ажиллаж байгаад 1991 онд ахлах дэслэгч цолтой тэтгэврт гарсан. Ажиллах хугацаанда соёл олон нийтийн сонгуульт ажил, хувьсгал залуучуудын эвлэлийн өөрийн дарга, ангийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн ажлыг хийж авсан. Урлаг өрн сайхны ажил тогтмол оролцож, ангийн байлдааны бэлэн байдал, хээрийн сургууль, полигоны гаралт, батлан хамгаалах яамны сайдын шалгалтуудад хариуцсан ажил албан хангалттай, дүүрэн хангалттай гэсэн үнэлгээ өгүүлж байлаа. Ажлынхаа зэрэгцээгээр 6 хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлсэн нь одоо бүгд эсэмэнд сайн сайхан ажиллаж амьдарцгааж байна. Одоо би өр хүүхэд аж цэгээ тойруулан аз жаргалтай сайхан амьдарч байна. За та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Би оюуны том хүү Чулуун Жүв байна. Хурандаа ганц хилэм захирагчтай зэр сэтгүүлчний 150-р ангийн нийт удирдлага нийт бий бүрэлдэхүүн ахмадын зөвлөл 1977 оноос 91 онуудад уг ангид хамт ажиллаж альпаж байсан ахмадууд, найз нөхөд та бүхэнд ээжийн минь хөдөлмөрлөж байсан онжилүүдийг үнэлэн алдарчулж байгааг тань үр хүүхэд ахтууд бид талархан хүлээн авч баярлаж байна. Та бүхний минь ажил алд амьдралын зам дардан байж үс бүхэн өөдрөг байхыг хүсэн ерөөё. Хөдөлмөр алдраа тэмдэглэж байгаа хайрт ээжтэй ачцээ үр хүүхдүүдээс нь баярын мэндийг хүргэе. Цэргийн албан зэтгэхийн хажуугаар баг нялх 6 хүүхдээ өсгөн хүмүүжүүлж хайрлан халамжлах амьдралын албанд өөрийн бие хайрлалгүй бидний хөдөө зэрэг төртөл зүтгэсэн таны алдрыг бид баяртайгаар тэмдэглэж байна. Хайр дэж танда эрүүлэн хамгийн сайн сайхны хүсэн урт удаан жарахын эрүүлгийг өргөё. Бидний том их оюун өнөөдөр хөдөлмөрийнхээ алдрыг тэмдэглэж байгаад бид бүхэн их баяртай байна. Бидний том их оюун улсад одоо эрүүл мэнд хамгаалах салбар болон цэргийн албанд олон жил үр бүтээлтэй ажиллаж олон сайхан үр хүүхэд төрүүлж үр хүүхдүүд нь илэг бүтэн аж амьдрал нь ад жаргалтай дүүрэн байгаа. Эх орондоо эхийг бүтээсэн хайртай эгч минь өнөөдөр хөдөлмөрийн алдраа тэмдэглэж амт нөхөд албан газар болон үр хүүхдүүдээ хад ум жаргалтай байгаад бид бүхэн баяртай байна. Хайртай эгчтэй урт удаан наслж ад жаргалтай байхыг хүсэн ерөөё. Хайртай эгчтэй баярын мэнд хүргэе. Хайртай шүү.